Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа залуучуудыг хөдөлмөрт бэлтгэх оролцоо туслалын 1-4 ээлжийн сургалт нь Хинтээ аймгаас 79 залуу хамрагдаж сургалтаа амжилттай төгсөөд иржээ. Эдгээр залуучуудыг тус газар нь ажил мэргэжлийн чиг баримжаа олох ганцаарчсан зөвлөгөөнд хамруулж сонирхож буй албан байгууллага аж ахуй нэгжүүдэд дадлах хэлгэн ажилд зуучлах арга хэмжээг үш шаттайгаар хэрэгжүүлэн өнөөдрийн байдлаар 26 залуу байнгын ажлын байраар хангагдаад байна. Пүрэвч оргуулийн пүрэвд оржийн хувьд тус тусалд хамрагдаж ирээд Хинтээ аймгийн Номин салбарт дадлах хийж улмаар байнгын ажлын байртай болсон байна. Намайг пүрэвд үжиддэг, пүрэвч оргуулийн пүрэвд үжиддэг. Тэгээд 9 сарын 2-нд сургалтанд явсан. Тэгээд ямсан гоё гоё найз хөтлөө. Тэгээд хамтар ажиллах хүмүүстэй олуулаа ханшлах тийм ирч хүрчийг олж авсан. Тэгээ хүнтэй ингээ хайрцах. Тэгээд хамт олон гэж юу гэдэг тэрэл мэдээш авсан та. Өмнө нь эстэн амт төссөн. Тэгээд коллеж цаслын мэрэгчлэл төссөн. Тэгээ өөрө тэрэс төсөд тэрнээс хойш хоёр махшууд хийдэг гэсэн. Багаас тэгээ хөдлөм боломжсон ярьсан. Тэгээ багаас та завтай байна уу гэдэг ил уулзаа шигэд тэгээ ажлын замт явсан. Тэгээд би нэг өөрө барилгын мэдээ хор мэдлэл явна гэдгээ санаж утсан. Тэгээд яв суралт явсан. Ярьцлага өгөө тэгээд тэмцээд би явсан. Тэгээд 9 сарын 28-нд энд чи дадлаг 14 өнөө хийгээд тэгээд тэрнээс хойш үнцэн ажнаа барь одоо цагаар ажиллаж. Хамт олон одоо нэр ингээд тусдээ одоо олон энэ чи олон хүмүүсийн үйлчлэлийн газар шүү дээ. Тэгээ олон хүмүүстэй соёлтой ямс нь боловсон харьцаа тийм л сурч байгаа. Тийм. Шинэ хамт олон хэр чамд таалагдж байгаа. Энэ хамт олноос бас одоо харилцаанаас гадна өөр ямар зүйл бас суралцж байгаа бол за ажиллаад бас нэг 2 сар орчим хугацаа өнгөрлөө. Ингээд эргэж харахад чамд олттой зүйлүүд байгаа бол ямс гоё тийм хөвжлтэй илэн л үгүй ярьчих юм байна. Одоо хэлэх юм хэлж тийм л гоё. Хамт олон дөө. Яг хамаагүй тууштай ажил хийх гэж бодчихсон. Тэгээд л энд ажилласнаар тийм юмс ах нартай, найзтай болж байна. Тэгээд гоё л байна. Баярлалаа. Сэтгэл юм өндөр байна. Тэгээд ямс урамж болохгүйгээр амжилт гаргана л гэж хэлж. За залуучуудын хөдөлмөр эрхлэх оролцоо төсөлд манайдар бол 2 удаа ажилтан манд дадлагчаар ажилласан байгаа. Тэгээд нэг ажилтны маань бол ажлын оронтой байсан учраас би үргэлжлүүлэн бол ажлын байр бол хангасан байгаа. Тэгээд ажилтны маань одоо нэг ямар нэг ажилд орохоор бас татлахчих хугацаа бас тоомжоор бас их удаан хугацаагаар ажиллах шаардлагатай бас болдог. Хаяг нүх маань өөрөө бас 14 өдрийн дадлагчлтыг бол маш сайн хангалттай хийсэн учраас бид нар бол одоо ямар нэгэн та одоо дадлахчих хугацаагүйгээр шууд одоо тухайн ажилтныг энэ сайн ажилтнаар оруулаад авч илүүлсэн байгаа. Одоо ингээд 2 сарын 28-наас болоод бид нэртэй одоо албан ёсоор гэрээгээд хамтран ажиллаж байна. Пүрэвд оржийн маань хувьд бол өөрөө бол барилгын одоо мэрэгчлэлтэй. Тэгэхээр бид нар бол цаа хөдөлтааны салбарч гэсэн бас заавал хүнийг одоо хүний мэрэгчлэгийг бол харгалзаж үзэхгүйгээр хүн одоо ажиллах чин сэтгэлтэй байх юм бол бид нар заа сургаад бол авдаг байгаа. Тэгээд тухайн хүн одоо ажиллаж байгаа тасаг маань бас эрэгтэй хүний бас гар бичлээ оролцдог юм одоо бас онцлогтой тасаг. Тэгээ энэ тасаг дээрээ бас өөрөө маш сайн хурдан суралцаж хэрэглэгч үйлчлүүлэгчтэй өнөөдөр үйлчлэгээ үзүүлэх бараа бүтээгдэхүүнээ таних тайлбарлах зэрэг одоо бүхэл үйл ажиллагаанд бол маш сайн хурдан суралцаж одоо оролцсон байдаг. Тэгээд мөн дээрэс нь одоо бас дандаа үе тэнгийн залуучууд өнөө одоо манай байгууллагад ажиллаж байгаа олон сайхан найз нөхдөд болсон бибинээсээ суралцдаг. Суралцаад одоо өнөөдөр ингэ явж байгаа. Мөн дээрэс нь Намун бас өөрө байгууллагын хавьд бол бас сургалт хөгжүүлтийн ажлыг бол байнга хийдэг. Тэгэхээр энэ бүгд маань бол цаашаа намдаас төвтэй сурчлалтад ажиллах одоо юм хөсөл мөрөөдөлтөд хөт байгаа. Тэгэд мөн цаашлаад улам одоо ажилдаа ингээд гардаж ажиллах юм бол ном бол тухайн ажлын байран дээр байхгүйгээр цаашлаад ажлын байрын албан тушаалын одоо нэмэгдээд байх тэр боломжийг бол бүрэн хангаж байгаа.
Бүрэлд оржин байрлагын мэрэгшлтэй ч улирлын чанартай гүйцэтгэдэх тул байнгын ажлын байртай болох, хамт олон дунд ажиллаж сурах, үйлчлэгний соёл суралцах үүднээс тэрээр амьдралынхаа хэм маяг, ажлынхаа орчин сольж үцгээр ийхүү шийджээ. Олон улсын сүлжээ дэлгүүрийн жишгт суралцсан, худалдаа авчилгааны салбарт ажиллаж, олон шин зүйлийг сурч байгаадаа тэрээр сэтгэл дүүрэн байгаагаа илэрхийлж байлаа. Өглөө 8:30-аас одоо нэг хурууны хийг тэнүүлсэн. Тэгээ 9 гээд ажилдаа орно. Тэгээ орой 10 гээд буу. Тэгээ 10 гээд хурууны хийг дараа тэл. Заримдаа ээлжиж ажилдаг зөвлөд ах шиг байна. Одоохон өдрөөр гарч байгаа. 8 цагаар. Тэгээ өглөө гараад өглөө 8:30-ийг ирээд 9 гээд гоо. Орой нэг өдөр нэг 3 гээд тартыг 3:30 гээд. Тэгээ тэрнээс дараагийн хийлж ирдэг. Тэгээ өдөр гарсан магаш өглөө ирээд өдөр боо. Тэгээ нэгт 3-т бүтэн ажил хийсэн. Ийш тарвал. Одоо чи ямар тасгийг бас хариуцж ажиллаж байна? Шинэн зүйд одоо арх пяв, онда тэр нэг лалсан бүтэн. Тэгээ тос мос гэдэг юм зүйл хэрэгтэй. Копи. Ямсаа 14 лангу хэрэгтэй. Бүлийнх нь юу яаж яг энэ тусад хамрагдаад энэ ажлын байранд ороход бас ямар санаа баталтай байсан бол? Маш их тэмцсэн. Тэгээд ийхүү тэгээд яваад үзсэн. Ямсаа найз хөттэй болно. Бас нэг хамт олон гэж гоё тэгээд. Ямсаа ээжийнхээ хэлгээр яваад үзсэн. Тэгээд гоё л юм. Тэгээд хамт олонтэй нэг бас гоё гэдэг юм байна. Залуучуудад эрүүл идэвхтэй амьдралын хэв маяг, эх орон чүсцийг төлөвшүүлэх, ажил мэргэжлийн чиг баримжаа олгох, зөвлөгөө өгөх замаар хөдөлмөрт бэлтгэж, хөдөлмөр эрхлэх хүсэл сонирхлыг нь бий болгож, ажилтай орлоготой болох зорилготой оролцоо төсөл ийхүү өрөгөөжөө өгсөөр байгаа юм аа.